Хөргөө нь бол хөлөө жоохон зүйтэй гэж бодож байна. Яагаад гэвэл ерөнхийдөө хориг тавихдаа хилэлцсэн байдал олон нийтэд санал болгох үйл ажиллагаа нь одоо хангалтгүй явагдсан байна. Ийм учраас энэ талаас нь анхааруулж хориг тавьсан. Түүнээс энэ хуулийн агуулгатай холбоотой ямар ч үг үсэг ерөнхийдөө хориг байхгүй. Би одоо ийм хууль байх хэрэггүй оруулж ирэх шаардлагагүй гэж яриад байгаа хүмүүст энэ хуулийн зарим заалтуудыг бүр зориуд уншиж сануулъя гэж бодож байгаа. 2 дугаар бүлгийн 6 дугаар заалтууд байгаа. Зөрчилтөө контент саянх амгалан дарга бас нэлээд хэлжлээ. Гэхдээ олон нийтэд сая бид нар ингээд оронтгой жишээ нь бачиргал бүтээр ингээд 27 сумаар бүгдээр ингээд нөөсөн. Гол яригдсан хуулиудын нэг энэ. Маш их дэмжлэгтэй байгаа. Ялангуяа агуулгатай холбоотой юмнууд дээр. Тэгээ би сануулъя гэж бодож байгаа. Үндэсний хувь ёс зан заншил түүх соёлыг утаар дарамжлахаа болцгоё. Захим шүлжээ ашиглаж хулгай хийх залилхаа болёо. Хүүхдийн бие махбод оюун санаа зан суртахууны зөргөөр нөлөөлж байгаа дарамт үзүүлсэн урайлсан сурталчилсан юм а болёо. Хүчирхийлэл садар самууныг урайлсан сурталчилсан юм а болёо. Хүнийг заншилдаг, амиа хорлдог бие махбод гэмтэл учруулаач гэж урайлсан сурталчилж байгаа юм уу да болёо. Мансууруулах юм сэтгцэн төлөөлөх бодсон хэрэглээг урайлсан сурталчилсан юм а болёо. Экстремист үйл ажиллагаа явуулж байгаа, үндэсний өвнөгдлөө боснуулж байгаа, төрийн албаны нууцыг залтруулж байгаа, террорист үйлдэл хийх хүн төрөлхтний аюулгүй байдлын эсрэг болон үндэсний аюулгүй байдлын эсрэг гэмт хэргийг хэргийн шин жагуулсан гэмт хэрэг үйлдэхэд өдөөнд турхирсан урайлсан юм а болёо. Хувь хүн тодорхой үлгийг үндэс ухсаа хэл арсны өнгө хүүс нийгмийн гарал байдал хөрөнгө чинээ шашин шүтлэг үзэл бодол бэлгийн хүйсийн чиг баримжаа хөгжлийн бэрхшээл эрүүл мэндийн байдлаар нь ялгуур татгсан дайсагнуулсан эвдрэлцүүлсэн салан тусгаарлахыг уриалсан ухуулсан ийм юмнуудаа болиё гэж. Оюуны эмхийн эмчийн эрхийн зөрчилтөд хулгай хийсэн юм а болиё гэж. Гэмт хэрэг зөрчлийн үйлдэлийг наривчил заасан яаж хүн алах вэ яаж хулгай хийх вэ? Эсвэл ийм юм хийхийг уриалсан, өдөөнд төрхсөн, хатгсан, сурталчилсан, дэмжсэн ийм юм байлё гэж агуулганд нь. Хүүхдийн гуйлг гуйх, тэнмэл хараа хяналтгүй амьдрахад татан оруулсан, уриалсан, өдөө хатгсан, сурталчилсан ийм юмудаа л болё гэж байна. Түүнээс хүний үг хэлэх, үзэл бодлоо илэрхийлэхийг хориглосон заалт энэ дээр байхгүй. А чи хэрв ийм юм та хэрв ийм хий гэж байгаа бол үзэл бодлоо чөлөөтэй эрхлэе гэж байгаа бол өөрийнхөө нэрээр ил тод буруу юм хийсэн байвал дараа нь хариуцлагыг хүлээх боломжтой ийм хэлбрээр хийцгээе. Тэр үндсэн хуулиар олгосон эрхийнхаа дагуу чөлөөтэй гэж. Ийм л зүйлүүд байна. Агуулгад ерөнхийлөгч хандаагүй хөндөөч. Дахиад хэлэхэд орон нутгаас саяхад энэ бол олон нийтийн дэмжлэгийг хамгийн их авж байгаа ийм хуулиудын нэг байсан шүү. Гэхдээ үнэхээр одоо тэр түргэн гаргасан хилцүүлгэн дутуу явагдсан энэ дээр бол бидний буруу байгаа. Энийг хүлэн зөвшөөрөх хэрэгтэй. Эннийхээ илэрхийлэл болгож бид нар энэ хоргийг хүлээж авах хэрэгтэй. Тэгээд байнгын хорон дээр чаригдсан байна. Сая гишүүдийн дийлэнх нь ярьж байна. Үгэлсэн гишүүдийн, санал хэлсэн гишүүдийн. Тэр гүтгдэг, доромжилдэг энэ сая 20-той энэ бүх зүйлүүдийг бол өгшүүлээд явж болохгүй. За олон оронд яг энэ чиглэлээр гаргаж байгаа хуулиудын талаар сая байнгын хорон дарга маш тодорхой тоо баримттай ярьлаа. Тэгэхээр бид нар тавьсан хоргийнх нь үндэслэлийг зөв ойлгоод дахиад хэлэх. За, дашлангын гам бодох шүү.